Бид их хотод амьдардаг. Хүрээлэнгийн орчны хортой нөлөөнд байнга өртдөг. Цэвэр агаарын дутагдал нь бидний амархан өвчин нэрнэтхий болгож, бие болон сэтгэл санааны хямрал байнга байлган ажил төрөлтөө амжилтгүй байхад хүргэдэг. Хэрхэн өөрийн эрүүл мэндийн хамгаалахын зэрэгцээ хортой хүрээлэнгийн орчноос өөрийгөө тусгаарлах бай. Зарим нэгэн фитнест явж эрүүл мэндийн анхаардаг. Зарим хүмүүс эрүүл зөв хоолтыг судалж байхад үлцэн хэсэг нь хотоос гадагшаа салхинд гарч цэвэр агаарыг амсгалж байна. Бидний эрүүл мэнд бидний амсгалж буй хүчил төрөгчөөс шууд хамаардаг. Гэвч их хотод хүчил төрөгчийн хэмжээ үнэхээр бага байна. Oxylife компаний хүчил төрөгчийн аппарат нь хөдөөний цэвэр цэнгэг агаарыг хотын төвдч мэдрүүлнэ. Нэг стакан хүчил төрөгчийн коктейл нь ойд 3 цаг зугаастай тэнцэг хэмжээний хүчил төрөгчийг бийд өгнө. Хүчил төрөгчийг инхүү ууж хэрэглэх нь дахны цусаа хангамжийг идэвхжүүлж, зүрх судасны систем сайнэр нөлөөлөхөс гадна дархлааг дэмждэг. Бид их хотод амьдардаг хэдий ч энэ бидний амьдралын амтын мэдрэхэд саад болохгүй. Бид эрүүл мэндийн төлөө өдөрт 10 минут зарцуулахад бид ирч хүчийг мэдэрч аз жаргалтай амьдрах болно. Бид өөрсдийнхөө мөрөөдөж байсан өмнөлөгтөө хүрч чадна гэдэгтэй